Монголын үндэсний эрхчлөлийн удирдагч 8 дугаар Богдож явсан там хутгийн Төмөн Элзигийнсний 150 жилийн ойд зориулв. Монголын сүүлчийн эзэн хааны тухай амьдрал ба домог радио цовөр нэвтрүүлэг. Энэхүү нэвтрүүлгийг Монгол улсын төрийн шагналт Түүхийн шинжил ухааны доктор Оохнайн Батсайхны Монголын сүүлчийн эзэн хаан 8 дугаар Богдож явсан там хутагт амьдрал ба домог судалгааны зохиолыг үндэслэн бүтээлээ. Нэвтрүүлгийн зөвлөх редактор Монгол улсын төрийн шагналт Түүхийн шинжил ухааны доктор профессор Түүхч Оохнайн Батсайхан. Монголын сүүлчийн эзэн хаан 8 дугаар Богдож явсан там амьдрал ба домог. Богдогийн тэн Орос улсад нууц илч зарсан. Богдож явсан там хутагт бүр 19-р зууны сүүлчээр Оросын хаанд өөрийн илчилгийн мөнгө зээлэх нэрийн дор Монголын талаарх Оросын байр суурийг тандж ирсэн Дэлү хутагтын дуртгал болон Оросын архивт хадгалагдсан байгаа баримтаас харагдана. Дэлү хутагтын дуртгал дүгүлэхдээ Чин улсын Бадаргуут төрийн 20 дугаар ам бөгөөд 1895 дугаар онд Армонголын 8 дугаар үеийн Богдож явсан дам хутагт гэгэнээс Оросын цагаан ханд бичиг билэг сэлтийг хөргөн барьуулж Ташрамд Монголыг Манжин захиргаанаас гаш тусгайдан улс болох ёдолд Орос улсаас туслахыг гуйхаар тус шавийн Даалан Батамдоржийг нууцаар явуулсан хэмээжээ. Үгд дуртгал дүгүүлэхдээ Батамдорж тушаалын эсоор явж цагаан ханд бараалхан бичиг билгэн барьсанд тусгайлан нэгэн сайдыг томилж аливаа хэрэгэ түүнлүгэ хэрэлц гэсэн байна. Богдын мэдлөөлөгч Даалан Батамдоржийн авч очсон Богдож явсан том хутагтаас Орос улсын цагаан ханд хандсан бичиг түгүүлэхтэй. Нэг. Манай Монгол болвоос эрт үрдээс Чин улсын Инк амгалангийн үе хүртэл өөрийн газар шороогон өөрөнгө эзэлж бисэн тэр метери дүүгээ Чин улсаас тусгаарлан өөртөө улс байгуулахыг завдж баймаа. Тиймхүү босход Орос улсаас туслан бүтээм үү? 2. Тэр цагт хэрвээ Чингийн цэрэг дайлаар ирвэс зэвсэг туслах ба Монголын хүчин мөхсдөг болбос цэрэгээр туслам уу? 3. Орос улсаас Манж улсад Монгол тусгаар улс болох нь зүйтэй. Учир шууд зөвшөөрөл олгуулм уу? 4. Монгол нутгийг цагаан хэрмээр зах хязгаар болгож, хуучин Монголын нутгийг бүрнээр эзлүүлм үү? 5. Эдүүгээ хүрээн сүүжвэг консул Шишмариовыг хэвээр удаан суулгаж, Монголын хэрэгтэй туслуулм уу? Хэмээсэн байжээ. Батамдорж цагаан хааны төмөсөн сайд луга уг асуудлыг хилэлцвэс тэрвээр. Монголын явдал зүйтэй болох тул ёстойгоор туслам уу? Энэ тухай Манж улсад буруу явдал дэми үгүй тул хэдэн жил хүлээж шалтгаан тохиолыг үзэж босвос болмоо. Тэр цаг болтол маш нууцаар яаран үгүйгээр бэлтгэх хэрэгтэй. Эрх биш. Олон монголчууд санаа нийлж бат болох нь маш чухал хэрэгтэй. Шишмариовыг туслуулан суулгаж болно. Чухам явдал байвас манай консул руугаа зөвлөж уламжил бас сайн гэсэн хариу өгчээ. Богдын элч Батамдоржийг Орос улсын албаныхан
онцгой зочны ёсоор хүндэл шагнасан тухай мөн тэмдэгсэн бий. Тухайн үед энэ хэрэг бол маш нуус байдалд байсан бөгөөд энэ тухай богдгийн богдын багш Янзан Хамблам жалхан зүхутагт, дилүг хутагт сайн уян нарын хүрээндэл мэдэж байж. Орсын архивын их сурвалжид тэмдэглэгдсэнээс үзвээс өргөө хотны оршин суугаа ламын сургаалын тэргүүн гэгэн буддын хутагтай Жавдсан дам өөрийн элч төлөөлөгч болох Шанзатбагийн яамны тэргүүн түшмэл даалам бадамдорж хутагтын совин цэрин усар лам нарыг Петербург хотноос сим илгээн Орос хэддийн банкнаас 3 жилийн хугацаатай 100 мянган рубль хөнгөлтэй зээлхийг 1900 дугаар онд хүссэн байна. Хутагт Жавдсан дамбын төлөөлөгчд Оросын нийслэл Петербург хотноо очихдоо Оросын сангийн яамны сайдал боо уулзаж энэхүү зээл нь хятадуудын үрийг дарахад хэрэгтэй байгаа тухай уламжилсан байна. Хутагтын ирүүлсэн бичигт өргөн сууж байсан Оросын ерөнхий консул Шанзатбагийн яамны том тамаг үхий баталгаа байсан тухай тэмдэглэгдсэн байна. Сангийн яамнаас оруулсан өргөөгийн хутагтд болоо 100 мянгийн 30 мянгаар хязгаарласан зээлэн баримтан дээр 1900 дугаар оны 1-р сарын 28-ны өдөр Санкт-Петербург хотноо Оросын цагаанхан өөрийн гараар Сполниц хэмээн цохолд хийж энийг хэрэгжүүлэх гэсэн үг бол Монголын шашны тэргүүнд зээл олохыг зөвшөөрчээ. Гэвч 1906 дугаар оны 2-р сарын 3-ны өдөр өргөөдөх Орос хятадын банкнаас Оросын сангийн яамд ирүүлсэн албан бичигт 1900 дугаар оны 1-р сарын 29-ны өдрийн 452 тод албан бичгээр сангийн яамнаас ирүүлсэн бичигт урдсан өргөөдөх ламын шашны тэргүүн гэгэн Жавдсан дам хутагт зээлүүлэх 30 мянган рублийг зээлхийг хүссэн Жавдсан дам хутагт зээлээсээ татгалзсан учраас уг эзэнтэн олгодоогүй тухай дурдсан байх юм. Учирыг сайтар тунгаавас Манжин харьяанд байсан Монголын шарын шашны тэргүүн Жавдсан дам хутагт эр зэр гарган нууцаар өөрийн элч төлөөлөгчдийг хүрээндэх Оросын консулын газрын тусламжтайгаар Оросын эзэнт улсад илгээсэн бөгөөд тэдний очисон шалтгаан хятадын өр төлөөсийг барагдуулах нэрийн дор зээл хүссэн хэрэг боловч үнэн хэрэг дээрээ Монголын талаарх Оросын байр суурийг тандах сорилготой байсан хэмээн үзэж болох юм. Учир юун хэмээвээс гүссэн зээлийн тодорхой хувийг өгөхөөр Оросын цагаанхан зөвшөөрчгөл байхад түүнийгэн авахгүй байна гэдэг бол элч төлөөлөгчийн илгээсэн Жавдсан дам хутагт тэргүүднүүд зээл нэрийн дор далд бодол зорилго агуулж байсныг хэлчлэх үе заяа. Үнэхээр Монгол Манжин харьяалд байсан тэр үед Монголынхон тулгар төрийг сэргээх бодол дотроо явуулан хэрхэн гүйцэлдүүлэх талаар ухаанан уралдуулж эр зэр гарган нууцаар Орос орн түүний хааныг зорино гэдэг бол асар их самба төвчээ эрсдэл шаарсан хэрэг байсан ойлгомжтой. Үүний ч үр дүнд монголчууд Манж хятад дургүй юм байна гэдгийг Оросын хаан бусад хүмүүст ойлгуулж өгөхөд дэмжлэг өгсөн хэрэг болсон бөгөөд хожмоо 1910-ад онд Манжин байдал дөрөөдсөн тэр мөчид монголчууд дахин Орос улсад хандахад бүр тус нэмэр болсон буй цаа. Нөгөө талаар Оросуудын Монголын талаарх ашиг сонирхлыг танин мэдэж Монголын тусгаар тогтносын төлөө тэмцрийг дэмжих юм байна гэсэн ойлголтыг богдож явдсан дам хутагт олж авсан хэмээн үзэж болох юм. Бас Оросын эзэн хаан Хүрээнд бүхий Монголын сүсэгтнүүдийн тэргүүн туслахан иймхүү илэрхийлж цаад утгаараа цаг нь болохоор Монголын тусгаар тогтнолын төлөө тэмцлийг дэмжих болно гэдгийг мэдэгдсэн хэрэг байлаа. Богдож явсан дам хутагтаас Оросын ханд хандсан тухай мэдээ Максэр хурцын түүхэн тэмдэглэсэн бий. Өв түүхэнд бичгтээ
Манжин шин засгийн бодлогыг Монголд хэрэгжүүлж эхэлсэнд монголчууд нэмч дурлахгүй хятад руугаа үс тэмцэл болж богдож явсан дамб алт мултлуулахгүй хэмээн шууд хөшөөлсний улмаас Ли Ян Шоун нарын газраас богдыг олон зүйлээр буруушааж лум бүр дайсан болцож хятадаа сайн арга олдох болгүй хэмээн богдож явсан дамбууд Монголыг чин улсаас салгаж тусгаар улс байгуулахад тусламжийн нэрээр Даалан Бадамдорж, Донирлам Цэрэн Усар нарыг Петербург хотны нууцаар зарж, Орсын ханд захиа билэг хүргүүлсэн зүйл буй боловч үг зорьсон хэрэг хойшилсан хэмээжээ. Энэ талаар түүхчид Дэндэв Авхай бичгтээ Манж хятадын эзэрхий харигсын хэтэрхий даралдуудыг олон онд эдэлж, зовлон гашуун нь өрнөж тэсэлшгүй болсон учир Тэрхүү зовлон зүдүүрээс хэрхэн ангижрах арга замыг эрэлхийлж, ар өвөрийн олон монголчууд бичиг мэдээгээр харилцан нэвтрэлцэж явахыг цагт ор богдож явцанд мутгтаас 1900 онд Даалан Бадамдорж зайсан Цэрэн Усар нарыг Их Орос улсын засгийн газраа тусгай захитал билэг авах болон явуулж тусламж хамгаалыг гуйсныг Орос улсаас тэр дарвыг хэрэг болгож үзсэнгүй хойшлуулсан зүйл буй хэмээжээ. Илүү хот төрийн дуртгалда богдын элчнэр Орос улсад явсан тухай тэдний ярины тэмдэглэл маягтай зүйлийг оруулсан нь Орос дотсон Бадамдорж Цэрэн Усар нар хүрээн дэргэж ирээд нууц тайлан бичиж үлдээснийг олж авсан болов. Түүнээс бус энэхүү уулзалтын тухай ийм дэлгэрэнгүй мэдээлэл Оросын архивас одоо хэр олж ирс чадлаа. Харин богдын элчдлөөлөгчд Оросын албаны хүмүүс луга уулзаад мөнгө зээлэх тухай судал тавьсан нь баримттай байна. 1933 оны 6 дугаар сарын 21-ний өдөр Сэлэнг аймгийн Гариад Алтанбулх хотын Бурьяад Дамба дугаар Цэдипөв нараас 1904 оноос хойш дотоод гадаад монголчуудаас манжа салж тус гар улс байгуулахыг сэдвлэн хийж байсан түүхт хэрэгүүдийг тодорхойлон бичиж Улсын баг гурлын тэргүүлэгчдийн газар өргөсөн өргөдөл бичигт энэ талаар өгүүлхтэй. 1900 дугаар он хятад улсад гамин нам босч байх үесэд Шанзадбай яамны Даалан Бадамдорж өрлүүдийн таван аймгийн Цэрэн Одсор зайсан мөн богдод айлтгаж зөвшөөрөл аван Монгол улсын тусгаар эрхийг олгож болох хэсэг явдлыг Оросын ханд нууц гаргаж учрыг нэвтрүүлэхээр явах үест агын бурьяад намдаг дэлгийн биеийг хилмэрч болгож мөн миний нэгэн ахыг зарлаг болгон Орос гүрний газар гаргаж хан ван засгийн газруудад учир явдлаа мэдүүлсэнд их хэрэг болгон таашаах үгүй. Нэгэнт бурхан шашны талаар төр байгуулахад бэрхтээ химийн сүйд болно химийн буцаасан байна. Богдож явсан там хотод 1909 онд буулгасан нэгэн лүндэнд Эдүүгээ манай Монголын шашин төрөн бататган газар нутгаан хамгаалж өн удаан амар жаргалтай суухын аргыг бодох цаг болов. Зүгээр сууж энэ тухайг алдан өнгөрүүлвээс эрх жаргалтай суух байтугай элдв зовлон гүзэж газар шороогооч эзэмшиж чадахгүй болно. Энэ учрыг мэдсээр байж та бүгдэд эс сануулваас Монгол тоотон бүгдээрээ миний найман дүрийг шүтэж тагсны тус үгүй болох тул би мэдснэн хэлэхгүй зүгээр сууж төвдөхгүй. Үүнийг танай олон ноёд төшмөд арга юг сайтар бодож тус тусын санаж бодсноор нэн дарий над илтэг хэмээжээ. Ингээд 1910 дугаар онд Даншиг өргөх үеэр богдож явсан дам хутагтаас буулгасан дүндэн энд оруулвал
халахын хүрээнд хуралдсан олон ван бэс, гүн, засаг, хамб, шанцов, даалам нарын бичв. Шинэ хуучин бараг олон хөшүүний бүгдийн дарга дэлгээв. Явуулах учир эдүүгээ цаг төрийн байдал маш тэгшгүй учир бидний чуулганы дарга туслагч Жанжин Хэбэ Нарва хүрээний газар хуралдан ирсэн хан вам бэс гүн засаг бас хүрээний хамб номон хаан дээд хамб эрдэн шанзуу даалам нар бид бүгдээр нэгэн сэтгэлээр зөвлөж энэ өвлийн тэрүүн сарын шиний 8-нд очир дараа богд гэгэн танаа мандал өргөн альдгсан шавнар бид бүгдийн аврал итгэл хамгийг альдагч очир дараа богд баш гэгэн таны алтан гөлмийн хүрдэн өмнө биширхээр айлдах нь. Хэна бол цаг төр өрдөтэй өгт адилгүй ихэл төгшүүртэй болсон ажээ. Манай Монгол өрд Манжин хааны эрдмөршөөлөөр шарын шашин улс төрийг тэгш бадруулан баттгах цагта дуртай ядагаар орсон буй боловчиг үнэнгүй итгэрч манай монголчуудад элдв зовлон зүдгүүрийг цагаар мэдэн олгосон нь хэн альны нүд чихэнд илэрхий тодорхой ер тоолож аврахгүй болсны дээр одоо өмнө газар их самуун дэгдэж олон мөчд шин төр байгуулан өөртөө улс олон тогтож байгаа чимээ мэдээ олон болсон ба Манжин хааны ирэх мэтэл тунч өчүүхэн болжээ. Одоо манай олон монгол чухам яаж хүмүүжвэл сайн болохыг эрс тодорхойгоор зан сургахыг хүсч мандал өргөв. Их нэгүүлсэнгүйгээр айлдах тоом гэж ихнэл бичиж мандлын хамтар дэвшүүлэн өргөсөн мөн өдрийн буулгасан дээд лүндэн. Ер аливаа юмд химжээ үгүй гэж огт үгүй бөгөөд Манж хятадын инхүү байдал цөм цаг болсны тул юм. Харин одоо манай Монгол Ловгийн олон аймаг бүгд дээр нийлж өөртөө тусгаар улс болон тогтож чарын шашнаам баттган дэлгэрүүлж өөрсдийн эрх мэдэлд даралгадах зовлон зүдгүүрийг үзэхгүй цаг болсон. Гэвч бүгдээр нэгэн сэтгэлээр хамт хүчин гаргаж чармайн зүтгийг харгалзан бас лам би олон монгол шавнараан цөмийг нэгэн эдл авралдаан авсаар бүлгөө. Миний үгийг улам улмаар лам надад бишрэн мөрөсөөр ирдэг олон монгол шавнарт нийтээр нэгэн эдл яаран сонсгол зохино гэжээ. Монгол улсын сүүлчин эзэн хааны тухай танин мэдхүй амьдрал ба домог радио цуврал нэвтрүүлэг. Эрхэм сонсогчид та бүхэндээ Монголын сүүлчин эзэн хаан 8 дугаар богд Жавцан дам хутагтын Төмөн Өлзийг ирсний 150 жилийн өмнө түүх танин мэдхүй цуврал нэвтрүүлгийн шин дугаарыг хүргэлээ. Нэвтрүүлгийн зөвлөх редактор Монгол улсын төрийн шагналт түүхийн шинжилх ухааны доктор профессор түүхч Охноын Батсайхан. Нэвтрүүлэгч Бүгд Найрамдах Монгол Ард Улсын соёлын гавьяц үтгэлтэн Гомарла шагналт Гончиг живийн Чулуун Бат. Нэвтрүүлэгч Монгол улсын соёлын төрийн ажилтан Базрын Оюунчми. Найруулагч редактор Монгол улсын соёлын төрийн ажилтан Даваа сүрэнгийн Ганг Мегмар. Нэвтрүүлгийг хамтран бүтээсэн Монгол улсын шинжилх ухааны академийн олон улс судлалын хүрээлэн Жавцан дам хутагтдөв Зөгс Тайлгуу 89.7 радио 2019 он.